Орон сууцны талаарх мэдээллийг иргэн сануулхад 16 дугаар байрны зүүн талд BGBG компани эзэмшил газраа хэтрүүлэн орон сууц үйлчлэхний зорилготой барилга барих гэж тус байрны хажуугийн үерийн далан нураснаас даацын хавтанд нь суулт өгч нурж эхлэх аюул нөрлжээ. Улмаар 49 өрхийн 222 оршин суугчийг 4-р сарын 22-наас эхлэн 7 зочд буудал руу нүүлгэн шилжүүлээд байсан. Мөн үерийн далан нураснаас үдэж 24 метр гүнтэй 60 гаруй метр урт нүх бий болоод байсан. Одоогоор үүний 27 метр буюу хөрсний нуралт их байж болжгүй газрын суурийг хүчтэй гэж ажил 80% та үргэлжлүүлж байна. Бидний хийсэн талбайгаас их шиг үргэлжлээд одоо нөгөө байдал нь хэвээрээ байжлаа. Бид нар бол зурх төсөл маань 27 метрийн хязгаарт хэрэгцээ учраас тэр хэмжээндээ л бид нар одоо ажлаа хийж дуусгаад байна. 27 метрийн уртад 12 метрийн гүнд 12 метрийн нийт өндөртөө 27 метр урттай тийм гадаргууд л одоо бэхлэгийн хүчтэй ажил хийгдсэн гэсэн үг л дээ. 16 дугаар байрны хажуугийн үерийн далан нураснаас болж тус байранд 5 см хазаалт бий болсон гэж мэргэжлийн байгууллагаас үзэж байгаа. Харин эхний ээлжинд суур хүчтгэснээр оршин суугчдын хувьд 100% аюулгүй амьдарч болно гэж онцгой байдлын хэлцээс мэдээллээ. Өнөөдөр одоо хамгийн сүүлийн 3 төгсөлтний зүтгэлт нь одоо яг тэр барилгын наад гисг рүү ингээд зүтгэгдэв. Ингээд үндсэндээ бол 23 гэхэд бол энэ хатаад энэ одоо ажил үндсэндээ ингээд дуусна гэж. За мэдээж дүүргэлтийн асуудал бол энэ бол одоо яг тулаад одоо өнөө маргааштай ингээ хийгээд ингээ хамгийн гол нь иргэдэд оруулаад одоо бол иргэд маань ямар нэг аюул байхгүй мэрэгжлийн байгууллага хурж ирээд зүтгэлтийн явц тусгалтад орж байгаа цемент тэрний бэхжилт бүх юмдыг үзэн шалгаа явчих. Одоогоор оршин суугчдыг зочд буудалд амьдруулах болон хоолны зардалт 170 сая төгрөг зарцуулжээ. Харин суур хүчтгэх ажлыг гүйцэтгэгч компани эхний ээлжинд өөрсдийн хөрөнгөөр хийж дараа нь зардлаа авах гэрээтэйгээр ажиллаж байна. Зардлыг одоогоор нийслэлийн засаг даргын нөөц хөрөнгөөс гаргаж эцэст нь BGBG компаниар нөхөн төлүүлэх юм. За тэгэхээр ямар тач 24 метр гүнтэй 60 гаруй метр талбайтай энэ усан нүхний за 27 метрийг бол одоогоор бол суур хүчтгэлийг хийх ажил явагдаж байна. Ажил бол 80 гаруй хувьтай үргэлжилж байна. За гэхдээ иргэдийн хувьд оршин суугчдын хувьд хэдийгээр нь 27 метрийн одоо суур хүчтгэлийг хийж байгаа ч гэсэн за үлдсэн энэ нүхийг ч гэсэн бас ингэж суур хүчтгэл хийж болох шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгвэл нийслэлийн онцгой комиссаас бол за энэ хүү газрын бас газар эзэмших зөвшөөрлийг нь цуцалж за мөн түншлэн цаашлаад энэ 24 метрийн гүнтэй 60 метр талбайг бас болох шаардлагатай, суур хүчтгэл хийх шаардлагатай гэж эхний байдлаар шийдвэр гаргаад байгаа юм байна. Нийслэлийн онцгой комиссын хуралдаан дээр одоо ийм эрсдэл үүсгэсэн одоо холбогдох байгууллага албан тушаалтны хуулийн байгууллага руу шилжиж шалгуулъя гэдэг шийдвэр гаргасан. Энэ дагуу өнгөрсөн хугацаанд хуулийн байгууллага шалгаад энэ бол харьяалын үүдэл авилгад тэнцэх газрын харьяалын хэрэг байна. Тодорхой одоо байгууллага төрийн одоо байгууллага албан тушаалтны холбоотой байж болцгүй байгаа учраас энийг л харьяалын дагуу авилгад тэнцэх газрын шилжүүлсэн юм билээ. Байранда орох гэж нэг яармааргүй л баг. Ягаад гэвэл энэ одоо цемент зүтгэх нь зүтгэлт хийн. Тэгээ тэрнийг одоо тэр хуучин одоо байрны хажуудлын тэр талбайн төвшөнд очтер бол бас нэлээд хонон. Тэм учраас тэр одоо цемент зүтгсэн шавраг ингээд одоо бэхжлэл хүлээмээр байгаа нэгдүгээр. Хоёрдугаар бид ямар янзаар одоо сэтгэл имжлээд байгаа хэрэгтэй тэр. Энэ одоо ус нь хууль усаар одоо зөвшөөрөл авч ус нь нөхний 3.2 нүлдэх гэж байна энэ одоо та нар харж байгаа. Зөвхөн 16 дугаар байрны хажууд одоо нэг бэхжилт хийгээд тэгээ асуудал дууслаа гэж таашаас болохгүй гэсэн би тийм байршил таах. Сүр хүчтгэлийн ажил бараг дуусч тун удахгүй хатаг ажиллагаа шилжүүлэх учраас ямар тач энэ бием гарахт буюу энэ сарын 23-нд иргэдийг нүүлгэн шилжүүлэх бүрэн боломж бүрдэт байна.